Сайн сануулт хүсгэжтэй. Global Talk ярилцлага нэвтрүүлгийн 12 дахь дугаар та бүхэнд хүрч байна. Өнөөдөр манай зочноор Марс Вид үслийн санаачлагч Ноён Эрдэнэ бол оролцож байна. Өнөөдрийн мэд хүргэе. За баярлалаа. Өрсөлдөө баярлалаа. Тэгэхээр мэдээж өнөөдрийн за магадгүй зарим хэсэг нь таныг бол улс төрчийн хувьд юм уу мэдэх байх. А гэхдээ өнөөдөр та бүхэн ярилцлага бол таныг улс төрийн албан тушаалтны чинь хувьд гэхээс илүүтэйгээр шууд утгаараа таны санаачилж олон хүмүүсийн хамтран хэрэгжүүлж байгаа энэ Марс Вид үслэлтэй холбоотой асуудал. За мөн сансар судлал яаж хөвсөн өөрчлөгдөж байгаа гэдэг асуудал дээр төвлөрсөн зүгээр байна. Тэгэхээр миний тань тавих хамгийн ихний асуулт бол ер нь бид нар сүүлийн хэдэн жилийн нэг Марс Вигээ төслийг хүмүүс их баг хэмжээгээр сонсоод зарим хэсэг нь тодорхой ойлголттой, зарим хэсэг нь бол одоо юу гэдгийг сансар судлалыг яах гээд байгаа гэдэг тийм нэг харах өнцгтэй байх шиг байна. Тэгэхээр олон жилийн туршид дэлхийн нийтэд байсан ерөнхий хэвшмэл ойлголтоор бол сансар судлал бол их гүрнүүдийн өрсөлдөөн, геополитикийн өрсөлдөөн байсан. Ерөн хөдөн дайны үеэс эхлээл их гүрнүүд сансар судлалаар хоорондоо өрсөлдөг, тэрэндээ асар их хэмжээний мөнгө зарцуулдаг, асар өндөр зардалтай. За зөвлөлт толгойд улс задруунс нэг шалтгаан магадгүй энэ гэдэг тийм өнцөг хүртэл байдаг. Тэгэхээр манайх шиг улсын хувьд за эдийн засгийн хувьд жижиг гэж тодорхойлж болох улсын хувьд энэ төслийг ямар ач холбогдолтой юм бэ гэдгээс эхлэх нь зөв байх. За баярлалаа юм даа. Тэгэхээр яриагаа би юу гэж хэлмээр өгөхлээр ер нь бид хин юм бэ гэдгээс эхлэх гэж байгаа юм л та. 1980 оны үед буюу одоо нэг 40 орчим жилийн өмнө хэсэг одоо цөөн хүн амтай улсууд нийлээд нэг яриа ярьсан байна. За нэгдсэн үндэсний байгууллага дээр аюулгүйн зөвлөлийн байнгын одоо 5 гишүүн гэдэг одоо байх юм аа. За тэгээд их 8 гэж ярих юм, их 20 гэж ярих юм. Ингээ хүн ам ихтэй эдийн засаг хүчирхэг зэрэг дайны ингээд нөлөө бүхий орнууд ч ер нь хүн төрөлхтний өмнөөс бүх асуудлыг шийдэж байгаа юм шүү. Тэр хідүүлээ одоо ер нь яах вэ гэдэг асуудал ярьж л дээ. За ингээд энэ болохоор FOSS гэдэг байгууллагын одоо суур бас. За FOSS гэдэг байгууллага нь болохоор Forum of Small States гэж. Бага орнуудын буюу жижиг орнуудын одоо форум уулзалт. За энэ дээр бол юу гэж тодорхойлсон бэ гэхээр одоо жижиг орн гэж юу хэлж байгаа вэ гэхээр яг Монгол хэл дээр жижиг гэдэг нь жоохон тохиромжгүй байж магадгүй, бага гэдэг нь тохиромжгүй байж магадгүй. Гэхдээ яг англиар бол small states гэж хэлээд байгаа. А гэхдээ яг ингэдэг яг бид нар бол ингэдэг агуу их түүхтэй гэл өөрсдөө хэлдэг шүү дээ. Бидний агуулга бол тийм жижиг орн ш. Гэхдээ бодит байдал дээр хүн ам цөөтэй орнуудыг хэлж байгаа. А ингэдэг 10 саяас доош хүн амтай орнуудыг бол small states буюу жижиг орнууд гэж нэрлэе гэж тогтсон байгаа. Тэр ингэ үтсэн ер нь энэ хүн ам цөөтэй орнуудын хувьд хөгжлийн ямар боломжууд байгаа юм бэ гэдэг дээр маш олон төрлийн судалгаа хийсэн. Ингээд загварчлал гарсан. 2022 оны дөнгөж сая 9-р сарын 20-доор Small States and a Big World гэдэг ном гарлаа л да. Өөрөвлөл том дэлхийдх жижиг улсууд гэдэг ном гарлаа. Энэ бол одоо дэлхийд дээр дүүлийн шуугаан тавьж байна. Нийтдээ 27 орны, 30 орчим орны 40-д судлаачдын бичсэн ном гарлаа л да. За энэ номыг ингээд аваад үсэх юм бол бид нар ерөнхийдөө ингээд 3 сая 500 мянган хүнтэй гэж шүү дээ Монгол улс тийм үү. За бидний өгөгдөл бол 1.1 сая 565 мянган км квадрат нутаг дэвсгэртэй. За тэгээдс нь эдийн засгийн модель маань бол бид нар уулуурхагаас хамааралтай. Тэгээд далаад гарцгүй хоёр хөршөөр хүрээлэгдсэн эдгээр ингээд нэг өгөгдлүүд шүү дээ. Энэ бүх өгөгдлүүд чинь үзэж яад хүн амынхаа тоотох харьцуулж яад жишээлбэл Монгол улсад ямар хөгжлийн загвар хамгийн одоо үр ашигтай юм бэ гэдгийг тодорхойлох боломжтой байгаа хэрэг. Тэ? За энэ бол ингээд популизм, улс төрчдийн амлал, сэтгэл хөдлөхөөс илүүтэйгээр яг бодит байдалтай нөөрт болох хэрэгтэй. Гэхдээ өнөөдөр бид нар ингээд Монголын хөгжлийн зургийг улс төрчд ярихтаа юу гэж ярьдаг вэ гэхээр 2050 он алсын хараач гэдэг юм ингээд том зургийг хөгжлийн хөтөлбөрүүдийг гаргаж илдэг. Гэхдээ харамсалтай нь эдгээр нь ихэвчлэн мөрөөдлийн жагсаалт байдаг болохоос биш. Яг өнөөдрийн Монгол улс дэлхийд дээр бүс нутгийнхаа төвшөнд эдийн засаг хүн ам зүйн хувьд ямар нөхцөл байдалтай байгаа, ямар эрсдэл тунд байгаа бөгөөд үүнийг яаж хөгжүүлэх үү гэдгээ бүс нутаг хүн төрөлхтний хөгжлийн зүй тогтолтер шинжилгээ ухаанаар гаргаж байгаа тэр загварчлалтер ойлдуулж өгөх ёстой шүү дээ. Гэтэл бол бид нар бид тийм байна, ийм байна гэдээ өөрсдийнхөө хүслийг хэлээд байгаа болохоос биш тийм биз дээ. Би одоо гадагшаа гараад цаахан нэмгэн дээлтэй тэрлэгтэй гараад явна гэж бодох нэг өөр гэтэл чин гадаа цас шуурна, бороо шаагна, янз бүрийн нөхцөл байдал байгаа шүү дээ. Тэр энэ нөхцөлдөө бодож чадахгүй. Тэгэхээр тэр FOSS гэдэг байгууллага буюу жижиг орнуудын зөвлөл юу хийсэн бэ гэхээр одоо нэг хүн доногдох дотоодын нийт хөтлөгдөх үнээр дэлхийд тэргүүлж байгаа 10 улсын 8 нь нөгөө FOSS-ын гишүүн байдаг. Аз жаргалын индексийг аваад үзэхлээр босрлын чанарыг аваад үзэхлээр нөгөө 10 дотроо ихэнх нь дандаа бага орнууд байгаа байхгүй.
Тэр эдийн засгийн хувьд хүчтэй, зэрэг стратегийн хувьд дэлхийд нөлөө бүхий байна гэд тэр орны иргэд бас ад шаргалтай гэсэн үг биш. Тэр орны хөгжил бас одоо үр өгөөчтэй мөн үгүй юу гэдэг асуулт ч өөрөө том асуулт болчихж байгаа байхгүй. Тэгэхээр таны асуусан асуулттай би юу гэж хариулмаар хэлэхээр өнөөдөр Монгол улс өөрсдийнхөө хөгжлийн зургийг яаж томьёолох юм бэ? Тэ? Тэгэхээр тэр жижиг орнуудын хөгжлийн гурван том нууц байна. Нэгдүгээрт нь бол ерөөсөө эргэлт буцалтгүйгээр цуцалтгүйгээр босрлын тогтолцоогоо дэмжсэн байна. Дарга нар асуудлыг мэддэг бид та нарын өмнөөс амьдрал чинь цэгцлээд өгнө гэдэг орнууд бол хөгжихгүй байна. А эргэдтэй босрал эзэмших боломжийг нь хэдий ч нэ нэмэгдүүлэн төдий ч нэ босралтай иргэд улс орныхоо эдийн засгийг одоо хөгжүүлээд явах боломжтой. За хоёрдугаарт нь тэдгээр орнуудын нийтлэг онцлог нь болохоор нээлттэй бодлогыг тууштай хэрэгжүүлэгч орнууд. Гадаадын хөрөнгө оруулалтыг татдаг өөрийн орны иргэдтэй бизнес хийх бүх яг нь нээлттэй боломжийг нь иргэдийнхэн хөгжих боломжийг нь бий болгодог. Ноблийн шагналт амартасян гэж одоо эдийн засгийн хэлцэг байгаа шүү дээ. Хөгжлийн боломж. Тэр энэ хөгжлийн боломжийг нээдэг сонх нь ерөөсөө л улс орны нээлттэй бодлого. Манайхаар одоо нэг хаан, боон, гадаадын хөрөнгө оруулагчдыг үргээд биш. За 3 дугаарт мэдээж ерөөсөө л авилга. Авилгагүй шудраг ил тод нийгэмд бол хөгжил ирдэм байна гэж. Тэгэхээр Монгол улсын хөгжлийн загварчлал гэхээр энэ бол нөгөө цоо шинээр бид нар ботхоос илүүтэйгээр сайн ил 3 зүйл байгаа байхгүй юу? Босрлог, босрлоо дэмжих хэрэгтэй. Босролтой иргэд яг эрүүл мэндэд анхаарал тавина тийм үү? Ингээд авилгагүй дээрэс нь нийлттэй ил тод нийгэмд бол хөрөнгө оруулалт эдийн засгийн өрөөгөөж хөгжилтсгэлөө явна. За би яагаад энийг ингээд таны хэлж байгаа энэ одоо энэ марс төсөл эднэртэй ингээд холбож яриад байгаа гэхээр бид нар нэг ингээд нэг зүгээр нэг дуудуулж явж байгаад нэг гой санагдаад харна, гой харагдаад харна энэ төслийг огт хэрэгжүүлээг. Тэгэхээр хэдүүлээ өнөөдөр 2022 оны тийм үү? 11 дугаар сарын 7-ны өдөр. За тэгвэл 2050 он гэд Монгол улсын хөгжлийг ингээд зураглаад байна тийм үү? Их хурлаас гаргаад. Хэдүүлээ тэгвэл 2050 оны ойлгоё. За мэдээж 2050 онд очиад үтцсэн хүн байхгүй ч гэсэн шинжлэх ухаанаар нийт ингээд нэг prediction буюу таамаглалуудыг хийдэг. За дэлхийд хүн амын өсөлт болох юм бол хамгийн багадаа 9.8 тэрбум төрнэ. За энэ бол ингээд судалсан судалгаа. За тэнгуут дэлхийн эдийн засаг ямар болох вэ? Ковидын өмнөх 2020 он гэхэд дэлхийн эдийн засаг бол 88 триллион буюу 88 их найд доллар байсан. 2050 онд бол энэ 250 их найд буюу триллион долларт хүрч байгаа. Дариу яах нь вэ? Бараг 3 дахин өсөж шээ. Тэгвэл хүн ам нь одоо дариу бараг 2 тэрбумаар нэмж өсөөд эдийн засаг нь 3 дахин өсөж яхад ирээдүйн энэ хөгжлийн өрсөлдөөний зах зээл ер нь хөгжил төвчл гэдэг ойлголт ер нь юундар тогтох юм бэ гэдэг ийм ойлголт ирж байгаа байхгүй. Тэгэхээр одоо бид нар 27 жилийн дараа болох гээд байгаа дэлхийн ертөнц бол эдийн засгийн хувьд бол 3 дахин тесэрсэн байх нь шүү дээ. За тэгэхээр эндээс нэг лог гарч байгаа. Тэгвэл өнөөдөр бидний сайхан амьдрах гээд байгаа бодол 30 жилийн дараах сайхан амьдрах гээд байгаа шаардлага орчин зөрж байгаа байхгүй. Одоо бол бид нар яг эдийн засгийн 3 дугаар үйлдвэрлэлийн 3 дугаар хувьсгал дээр гацчихад байна шүү дээ. Төмөр замаа яах юм, нөөсөө яах юм, эрчим хүчээ гаднаас хараат бус байх юм уу те? За түүхий идэ одоо энэ арьс шир мал махаа гадагш нь яаж экспортлох юм гэх яг нөгөө нэг 3 дээр гацсан байгаа даа шүү дээ. Гэтэл хүн төрөлхт чинь 4 5-ын тухай ярьж шүү дээ. Гар утсны одоо бид нар хуучин одоо модельтэйгээр ноцолдоод байхад хүн төрөлхтөн бол цоо шин тухай ярьж байна. Өөрөлдөөл аж үйлдвэрийн их гэхдээ нэг ялгаа нь аж үйлдвэрийн ихний 3 хувьсгал дандаа суур материалог их суруулж шаарддаг гэсэн. Тэгвэл энэ 4-р үе одоо химэл оюун ухаан AI гэж хэлээд байгаа зүйл энэ бүх зүйл чинь болохоор материалог одоо баялагийг шаардахгүй байна. 5-р хувьсгал буюу сансрын хувьсгал ч гэсэн шал өөр юм шаарддаг шүү. Тэгэхээр бид нэр одоо ботход нь шүү. 2050 он гэхэд Монголын хүн ам шиг бил хэд байх юм. За гэхдээ хүн амын өсөлт нь нөлөөлж байгаа онцгой зүйлүүд байна те. Залуучууд нь хэдэн мянгаараа цалингаар амьдарч чадахгүй учраас хилиндээ салхаж байна. Дээрээс нь Монгол улс ян зүрийн хорт тавтар өвчлөөрөө дэлхийд тэргүүлж байна. 65 наснаас өмнөх эрэгтэйчүүдийн амьдралын хэм маягаас үүдэлтэй нас оролтоор дэлхийд тэргүүлж байна. Хотоо дэлг цус гэдэг одоо ингээд нөгөө нэг одоо халдварт бус өвчний дөрвөн төрөл гэхэд дэлхийд дээр баг толгой зогчин шүү дээ. Тэг энэ маягаараа бид хүмүүстэй эрүүл мэндийн одоо хамгаалахгүй босролтны хөрөнгө оруулалт хийхгүй байх юм бол нөгөө 2050 он ч болдгоро болно. Монголчууд нэл одоо өвчтэй зовлонтой ад жаргалгүй үндэстэн болох гээд шүү дээ. Тэр энэ бүх асуултын хариулт яаж юм гэхээр Монгол улс бол өөрийн жиндээ тохирсон. Дээрэс нь өөрийн чаддаг зүйл, чадах боломжтой зүйлдээ
одоо татгалцахыг харахгүй санал гэдэг шиг бусдаас ингээд орлуулшгүй тэр давуу талаа хөгжүүлсэн бодлогыг бид нар дэлхийд тавих хэрэгтэй. А энэний нэг гарц нь юу юм бэ гэхээр технологийн төслүүд таахгүй. Жишээлбэл Марс бий бол тэдгэрийн нэг л жишээ. Марс бий төсөл бол Монголын хөгжлийн одоо хөгжлийг шин төвшөнд авчрах 100 төслүүдийн нэгэн ширхэг. А гэхдээ энэ төсөл бол юу гэдэг юм нэг хэсэг хүмүүсийн яриад бүтээчих төсөл биш. Ус үндэстэн тэмүүлжиж, ус үндэстэн яах нь вэ? Энэ төслийг хийх үн шиг олон олон төслүүдийг хийх тэр боломжийг эрэлхийлж хөгжүн. А гэхдээ нөгөө талаас нь бас нэг юм байна. 1000 төсөл хэрэгжүүллээ гэдээ усаар хөгжихгүй. Нүдэ олсон хамгийн найдвартай хөрөнгө оруулалтын хувьд бол гарцаа байхгүй. Дээрэс нь магадлалын он шинжлэх ухаанаараа бол ингээд явц цав нийцсэн тэдгээр төслүүдөр л ус орон хөрөнгө оруулалт санхүүжилттэй их хэвээр. Тэгэхээр мэдээж ач холбогдлын хувьд дэлхийн нийтэд явагдах нь зайлшгүй болсон өрсөлдөөн бид нар өртөж билж гэнэ гэж харах гэдэг тийм үү? Ерөнхий таны сайн хэлсэн юм дээр бас хэд хэдэн чухал санаа туслаа. Бид нар бол магадгүй хүн төрөлхтөн цаг хугацааны талаар жоохон ташаа ойлголт байгаад байгаа нь бид нар 1990 оноос илүү 2050 онд ойрхон болцоод байгаагаа харах хэрэгтэй байх. Одоо ингэж байгаа. Таны хэлж байгаагаар бол өрсөлдөөн гэдэг ойлголтыг юу гэж ойлгох юм бэ гэдэг багхгүй. Competitiveness гэж хэлээд байна тийм. Уучлаарай би ганц нэг гадаад үг хэрэглэх гээд байгаа шүү. Зайлшгүй нөгөө олон улсын стандарт нь тийм учраас хэлээд байгаа шүү. Хүмүүс юу гэж буруу ойлгоод байна гэхээр Монгол яаж бусад улсуудаа өрсөлдөх юм бэ гэж ойлгоод байгаа байхгүй. Өнөөдөр Монгол дэлхийд дээр өрсөлдөх чадварын индекс гэдэг хуу хүн гэдэг тавд үзэх юм бол би Монгол улс шүү дээ иргэдийн бизнесийн идэвхчлэрээ 80% та орно. Европ бол 20% авдаггүй. 10 хүн дотмын 8 нь юм хий бүтээе гэдэг шүү. Гэтэл тэр орчныг нь төр цэг бий болгож өгч чадахгүй байгаа байхгүй. Иргэдийнхээ хүлээлтэнд нийлүүлэлтэнд хангалт хийж чадахгүй байгаа байхгүй. Төрийн бодлого гэдэг нь бол төр өмнөөс нь хийж өгье гэдэл байгаа болохоос биш. Иргэд өөрсдөө хийчихье. Зүгээр л бидэнд орчин орон цаг нь өчгөл гэдэг хахад тэр нь бүрдүүлж чадахгүй байгаа юм. Тэр хоёр ялгаатай зүйл байгаа даа. Хуучны ойлголтоор бол дандаа өрсөлдөх гэж хэлдэг. Тэрийг бол юу гэдэг юм? Нэм даваа Эрдэнэ бол хоёр өрсөлдөд би чамайг ялах тухай ойлголт ба шүү. Нэг нь хоорондоо ялах тай. Одоо шинэ хөгжлийн өрөөдөл нэм даваа Эрдэнэ улс хоёр бие биенийхээ чаддаг зүйлийг нь бол орлуулшгүй тэр үн цэнийг нь хөлен зөвшөөрөх байхгүй. Одоо блокчейн технологи нэр гээд бүгд тийм болсон шүү дээ. Өрөөдөл дэлхийн нийтийн хөгжлийн гинжин холбоосонд Монгол өөрийнхөө инпут гэж хэлээд байгаа. Тэр оролцоог яаж шигтгэх вэ? Компьютер дээр чип суулгаж байгаа юм шиг Монголын онцлогтой юм гэж шигтгэх тухай ойлголт байхгүй. За тэгвэл би одоо энэ логик хэлээ. 2050 он дэлхийн эдийн засгийн хөгжил ингээд алсуураа ингээд 3 дахин өсөхөд нөлөөлж байгаа хамгийн том хүчин зүйл юу юм бэ гэхээр сансрын технологи байна. Өнөөдөр та хэллээ. Хүйтэн дайны үеэс сансрын ингээд өрсөлдөөн туйлдэ өрсөн. Саран дээр аль ус төрүүлэх вэ? Бүр Марс дээр хүртэл аль нь төрүүлэх вэ гэж явжсэн шүү дээ. Сожернур гэж хөлөг болох хүртэл 74 онд тэ. Робот. Тэгээ эн чинь ингээд нөгөө перестройка болоод энэ хоёр нийгмийн та Берлиний хан ураад ингээд яах нь болсон. А тэгэхээр өнөөдөр бол яаж юм гэхээр улс орнуудын дангаараа ингэж өрсөлддөг байсан энэ сансрын өрсөлдөөн маань private sectors буюу хувийн өвчлөр шилжчихгүй. Тэгсэн. Одоо яаж Elon Musk, Jeff Bezos гэд хувийн өвчлүүд хамаагүй үр ашигтай. NASA-гаас 4 дахин бага зардлаар 2 дахин хурдан хугацаанд үр ашигтай пужи хийгээд эхэлж байгаа байхгүй. За ингээнгүүт одоо шивэл энтхэг бол шивэл шивэл Марсын Мангала гэж хөтөлбөрийг сарны оо Чандраяа гэж хөтөлбөрийг зарлж байна тийм. Ингээд ингээд хувийн хвшилтэ тэр чин энтхэг бол яаж юм гэхээр 50% нь төр 50% нь хувийн хвшилт өчөж байгаа. Япон бас адилхан. Тэг ингээд хувийн хвшилтэ буюу корпорациудтай хамтарж байгаа. А тэгтээ тэр корпорациуд нь цаанаа бас хувьцаат паблик буюу нийтийн эзэмшилтэй болоод тэгэхээр олон хүнээс хамааралтай болоод тэгэхээр илүү сайн систем рүү шилжиж орчиж байгаа байхгүй юу? Гэтэл нөгөө талд нь яасан гэхээр улс орнууд тэгвэл бид нар ер нь бол ингээд сансрын энэ одоо том өрсөлдөнд орох гэж байгаа учраас сансрын аримтай авах хэрэгтэй гэж үзэж байгаа. Америкийн нэгэн улс бол одоо ер нь бол олон улсын уламжлалт сансрын аримын 3 төрлөөд байдаг тийм үү? Хураа газрын, усан замын, агаар ингэж тийм. Одоо болохоор space буюу сансрын аримтай улс. Space force. За Америк хийчлээ. Франц бид нар сансрын аримтай байна гэж зарлчлаа. Япон хүртэл бид нар сансрын аримтай байна гэж байна. Зүүнөд Азийн зарим орнууд зарлчлаа. Энтхэг одоо зарлчлаа. Ингээд дөрөв дэх аймгийн төрөл гараад ирчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь юу гэсэн юм бэ гэхээр дараагийн 20 жил, дараагийн 30-40 жил бол хүн төрөлхтний өрсөлдөө хаана өрнөх гээд байна гэхээр задгаас сансарт өрнөх гээд байна шүү дээ.
Тэнд чинь сансар зөвхөн нисэх тухай ойлголтоос судалгаа шинжилгээний ойлголтоос гадна space mining буюу сансарын уул урхай ийм ойлголтууд гараад ирчихэж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл өөр гариг эрхс дээрээс олборлолт, олзуурлалтыг явуулах тухай ойлголт бий болчихлоо. Тэгэхээр шүү дээ, Монгол Улс бол аль аль талыг нь ойлгосон, шинжлэх ухааны технологи хөгж болсон. Нөгөө талд байгальд илт сэргээгт эрчим хүчийг ашигласан. Эко шийдэлтэй, тогтвортой тийм төслийг хөгжүүлэх шаардлага. Тэнцвэр хангахдах хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө үйлдвэрлэл хөгжүүлж ингээд байгаль орчноо дороот болох биш. Одоо байгаль орчноо хамгаалж гингүүтээ ингээд яг нэг тийм концепц олж чадахгүй юм бас биш. Тэр Марс бид төслийн гол концепц юу юм бэ гэхээр дэлхий дээр байгаа 24 цөл байгаа. Дэлхийн маань бол 519 цаг километр квадрат. За энэ дээр 24 цөл байна. Хамгийн том хоёр цөл нь бидний мэддэг хойд мөсөн далай, өмнөд мөсөн далай хоёр. Антарктид, Арктид хоёр. А гэхдээ энийг бид нөгөө мөсөн далай гэдээ нэрлээд байдаг болохоос ш доороо хөрстэй учраас энийг бол дезерт буюу цөл гэж нэрлэж байгаа. Шинжлэх ухааны хувьд бол. Мөсний хад орвол. За ингээд 24-өөс 20-ыг насчлаар 22 үлдэж байна. 22-оос болохоор 13 нь халуун цөл. Нөгөө Невада, Мевада гэдэг халуун цөл. Цаана нь хоёр эргийн цөл байгаа юм. Нэг нь Өмнөд Америкт, нэг нь болох юм бол Өмнөд Африкт байгаа. За ингээд 7 хүйтэн цөл үлдэж байгаа байхгүй юу? Энэ 7 хүйтэн цөл дотроос Монголын говь болвол хамгийн их хүйтэрдэг, хамгийн их халддаг 87 градусын Цельсийн хэлбэлцэлтэй нэг юм эрсдэс газар байнад. Гэтэл энэ бүс маань өөрөө Марс гарагтай хамгийн ижил ойролцоо одоо англиар бол singular гэж хэлдэг юм. Давтагдшгүй өвөрмөц орчин нөхцөл байхгүй юу? За тэгвэл хил цаг өрөө явдаг гэсэн. Тэгвэл бүгдээрээ бодъё. Хамгийн ойр дэлхийгээс 54.6 цаг километрийн зайтай байгаа Марс дээр хүн төрөлхтөө очих нэгэнт ойлгомжтой болчихлоо. 30 онд хүнтэй хөлөг өөрөх гэж байна. 2025 онд 2 сарын 17-нд тэр хүмүүсийн идэх уух усыг натсан хөлөг тийшээ өөрөх гэж байна. 3 жил яваад очино. А хүмүүтэй хөлөг бол 6-аас 8 сар явуулаад очино. Марсыг эзэмшнэ гэдэг бол дэлхий дээрх цоошин өрсөлдөөн бөгөөд хамтын ажиллагааны талбар болчихгүй юу? Өрсөлдөөн гэдэг чинь нэг талаараа өрсөлдөд байгаа ч нөгөө талаараа хамтын ажиллагаа байхгүй юу? А тэгвэл бид нар энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал дээр өөрсдийн гэсэн давуу тал яаж шингээх вэ гэдэг ойлголт эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар юу гэж байгаа вэ гэхээр окей, Америкчууд та нар, хятадууд та нар, энтэгчүүд та нар, тий, орсууд, японочууд, европын холбоо та нар технологи хөгжүүлээ. Бужинга Илон Маск хий, Жеф Безос хий. Зөв, та нар хийдэг юм аа хий. Бидэнд одоо бууж хийж чадахгүй шүү дээ. Гэхдээ манад бууж хийхэд дуршлагтай олон олон мэрэгчлэнүүд дэлхийн өнцөг болон бүр янз бүрийн ажлууд хийж байгаа нүүн. А тэгвэл харин Марс руу явах гэж байгаа хүмүүсийг чинь бид нар бэлтэж өгөө. Нэгдүгээр Монгол бол хамгийн бэст газар хүмүүсийг чинь бэлдэж өгөө. Нэг. Гэхдээ Монголын нутаг дэвсгэр дээр ямар нэгэн технологийн туршилт бүжиг хөрөх юм огт байхгүй. Зүгээр л хүмүүсийн сэтгэл зүй, бие бэлдэр, хамтын ажиллагаа, мэдлэгийн төвшөнд бид нар Монголын говь бэлдээд өгөө. Стандартаа хэвлэл хамт огорчээ. За энэ бол нэгдүгээр концепц нь. Хоёрдугаарт нь болохоор Монгол бол өөрөө ингээд Германаас хэдэн цаг нисч ирдэг үлээ. Бээжингээс 1 цаг 50 минут нисэж дэрн Япон руу ингээд 3 цаг гар нисэж чинь Солонгос гээд зөв өмнөд Азиа руу хэдэн цаг нисэж чинь энэ чинь дэлхийн төв байхгүй бид нар чинь Евразийн гээд өндөрлөг төвдөр орсож байгаа байхгүй тэгэхээр яаж нэгэхээр тэгвэл тусаа сонирхлын хэлжүүлчлийн бүс болчих л доо 80 настай Япон өвөө тэр бомтон мөн үү Монголд хурж ирээд жингүүдэд үтс Марс дээр байгаа мэдрэмжийг аваад үтс одоо ингээд Италид очиж Венециг гайхам бишрэх Перуд очиж Мачу Пачугийн уулын дээрээс зураг авах Египтэд очиж фараонууд пирамидын тухай үзэх бол хүн төрөлхтний хувьд аль үжээ ингээд энэ бол нээлттэй болсон байхгүй. Одоо хүн төрөлхтөнд юу хэрэгтэй вэ? Юу шинэ вэ гэхээр? Юу шинэ вэ гэхээр энэ survival чадвар буюу амьд гарах чадвар, adaptive чадвар буюу дасан зогсох чадвараа хөгжүүлэх сорих. Зүгээр л нэг аялал жуулчлаа далайн ирг дээр биеийг шархаас илүүтэйгээр энэ challenge буюу сорилтод өөрийгөө туршиж үзэх хэрэгтэй болдог байхгүй. Тэгвэл Монголын говьд хурж ирээд трийгээ судал, трийгээ суралц. Бидрээс сертификат ав. Чи Марс дээр амьдрах тэдэн хувийн чадвартай байна гэдэг үнэлгээгээ тогтоолго. Аа тэгээ бид дэлхийн шилдэг эрдэмтдийг энд авчираад тэр хүмүүсийг нь тогтоогоо сургалтыг нь явуулж өгөө. Энэ концепц хэвгүй. За гурав дахь нэг концепц нь юу юм бэ гэхээр яг өөрөө чинь одоо сэтвэртэй холбоотой зүйл. Хятад Америк хоёр худалдааны дантай байна. Орос Америк хоёр одоо Украиний асуудал гэж зөрчилтэй байна. Европын холбоо бас асуудалтай байна. Зүг. Европын холбоо дотроо бас ингэж Brexit дээр гээд асуудалтай байна. Англид гарлаа барьлаа гэдээ асуудалтай байна. Зөв өмнөд Аз бас асуудалтай байна. Хятадын нөлөө Африкт байна уу? Латин Америкт байна уу гэд. Энэ Марсыг эзэмшихийн тулд чинь Марс Конститюшн гэж гарах хэрэгтэй байхгүй юу?
Гэтэл энийг хаа нэг хөвгөлөр Америкт ихээр хятад төлөмс шарахгүй. Хятад ихээр энэ хятад Америкт төлөмс шарахгүй. Бүгд бивинийгээ ацгалчихгүй юу? А тэгвэл Монгол улс цөмийн зүсгээс ангид. Зүг. А дээрэс нь бид нар зэвсэглэр хөөцөлдтгөө. Төвийг сагсан орн. Эсвэл Швейцар, шийдэл одоо ингээд сайхан ингээд төвийг сагдаг гэсэн орнууд чинь Украины асуудлаас болоод НАТО руу шилжих болчлаа шүү дээ. Цар Шивэд эдгээр хэд хэдэн орнууд. Финлянд эдгээр тий. Тэгэхээр бид нар бол яг хөөхлөөр улс төрийн хувьд бол тустаа. Гэхдээ энэ марксизм шиг технологийн эрэл хайгуулын хувьд бол бид нар ньютрал зон. Гэхдээ өөрсдөө зарлая. Бид нар энийг гадаад юмтай ярьж байгаа л та. Өөрсдөө зарлаа. Энийг нэгдсэн үндэсний байгууллагад хэлчихэ. Тэгм бол марксийн үндсэн хуулийг Монголын говь батлуулчих. Энэ бол геополитикийн хувьд бол бид нар өөрсдөө асар том давуу талыг олж байгаа хэрэг. Тэгээ бүгдээрээ хоорондоо дайтаад байгаа бүгдээрээ цөмийн зүсгтэй том орнууд тэгвэл цөмийн зүсэггүй Монгол гэдэг оронд нейтрал зон хийчихэ. Энэ концепцүүдийг бид нэг төслийн хэмжээнд авчирч байгаа. Тэгэх юм бол шүү дээ. Энэ бол зөвхөн технологийн төсөл биш. Бид нар энэ сансрын хөгжүүлэлтийн одоо чөлөөт бүсийг бид нар өөрсдөө зарлж чадах юм бол энэ бол Монголд асар том улс төрийн давуу тал, доктортой байдал, хөрөнгө оруулалтын их үүдийг нээж байгаа, үүсвэрийг нээж байгаа. А дээрэс нь бид нар технологийн одоо туршилт биш. Цэвэр Марс дээр хүн яаж аж төрөх вэ гэсэн тэр аналог төвийг нээчихэ гэж байгаа. За ингээд бид нар өнгөрсөн хугацаанд NASA-тай ярилцлаа, Роскосмостай ярилцлаа, энтгэхтэй ISRO-тай ярилцлаа, ESA, Европын холбоотой ярилцлаа, JAXA, Японочтой ярилцлаа, бүгднгээр нь зөвшөөрөвсөн. Одоо 2023 оны 5 дугаар сард Монголын говьд хамгийн анхны туршилтын одоо сууц, машин ровер, тэ олон улсын баг одоо юугаа хийх гэж байна, туршилтаа хийх гэж байна. Тэгээ Монгол өөрөө энийг брэнд гэж зарлаад стандартаа тогтоож чадах юм бол бид хөгжлийн цоошин зурагтай бол ерөөсөө юм аа. Тэгэхээр таны сайн хэлснээс ойлгож байгаагаар Монголд бол тодорхой давуу талууд байгаа юм байна. Байгаль цаг уурын давуу тал гэдэг ч юм уу. За тэгээд одоо улс төрийн хувьд төвөгс сексист статус бол энэ дээр давуу тал болж чадна гэж ярьж байна. А бид нарт харин сул тал бий юу? Яг энэ төслийг хэрэгжүүлэхэд учрах хүн дөрөв сул тал байгаа. Нэгдүгээр бид өөрсдөндөө итгэж өгдөггүй. Уг нь шүү дээ аливаа улс орн хөгжихийн тулд бүх хүмүүс дундаа нэг том мөрөөдөл буюу үзэл санааг мөрлөх ёстой байхгүй. Америкнгууд одоо шилбэл эрхчлөө freedom, liberty гэдэг үгнүүдээр тушиглаад тэрлүүгөө үзэл санаагаа ингэж авч явдаг. Мэдээж Америкт 1000 султал байгаа. Болохгүй зөндөө зүйл байгаа шүү. Гэтэл тэр системээ тэгж авч явж байна шүү. Өмнөд Африк яасан? Нэлсэн Мандела хөгжлийнхэн загварчлалыг бас тэр нэг нэгдэлээр тулгуурласан. Бид цацаг тэр бол биш, бид бол фламинго гэдэг юм гаргаж шít. Цацаг тэр бол болохоор нөгөө аратан дайрангууд толгойнод биенийх нь хэдэн хувь юм бэ? Нүхэнд ингээд шаачаад намайг хэн ч харахгүй ингээд аратан араас нь хонгон дээр нь хазаад авж шít. А фламинго гэдэг бол багийн тоглолт гэж байна. Пак Чонхи солонгост бас тэгсэн шít. Тэгэхээр Монгол улсын үнд зүйл юу юм бэ гэдэг бид нар тодорхойлж гарах хэрэгтэй болчиход байгаа хэрэг. А ууг нь бол бид нар яг хөөхлээр Монгол хүний онцлог, давуу тал, түүх соёл, шаштар, дээрэс нь бидний итгэл үнэмшил юу юм? Бүр даашаа нарийн ярих юм бол бидний энэ эрхэмлэл гэдэг зүйл юу юм? Израиль бол жишээлбэл Израиль хүн, еврей хүн, еврей хүндээ их хорон гэж хэлж штт. Хэдэн мянган жил газар нутгагүй байсан үндэстэн өөрингөө улсаа 20 дугаар зам байгуулж штт. Тэр шиг Монгол хүний үнэт зүйл юу юм? Мэдээж Монгол хүн байхгүй бол Монголын газар орон эзгүй байх юм бол энэ утгагүй штт. Тэр Монгол хүн өөрөө хөгжлийн төвд байх ёстой юу? Байх ёстой. Түл дээр монгол хүн монгол хэлээр их орондоо ярьдаг байх, их орондоо ажиллаж амьдраад аз жаргалыг мэдэрдэг байхын тулд энэ орон чинь өөрөө хөгжлийн зурглалыг тодорхойлох ёстой шүү дээ. Гэхдээ гадны юм хуулж авчраас сайн гэдэг биш. Скул гадны юм хит түгүүсгэснээрээ ч сайн биш. Энэ нэрийг чинь балансыг барьж явах ёстой шүү дээ. Тэр монгол улс өөрийнхөө гэсэн үнэт зүйлийг ингэж авч тодорхойлох нь бидний давын өмнөх асуудал хэвгүй. Гэхдээ одоо яаж юм тэр монголын суулт бол докторгүй байдал. Засгийн газар 1.8 жил гэж байна тийм үү? Намчрахдаг, уус төрчдөг, шилдэг сайн залуучуудаа намын харьяалаар нь гудамжинд нь хөөж гаргаж идэг, хамаатан сад нь найз нөхөд аль даргын нутаг усны зөв зөвлөл нь хүчтэй байна. Тэрүүгээрээ туулширж хөрөнгө оруулалт нь одоо тийшээ шидэгдэж идэг тийм. Энэ бол Монголын өрөөл гажиг тогтолцоо ихгүй. Энэ бол нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт энэ төрд биш үү тийм. Уус төрчдөөс илүүтэйгээр одоо энэ мэрэгссэн энэ одоо ингээд нэг тийм сэтгэлийн хөдөлгөөнөөс ангид яг тэр одоо бодлогыг хэрэгжүүлж чадах тэр policy analysis гэдэг юм хийж чадах тэр үе гарч ирэх хэрэгтэй байна.
би энэ үе гэдэг дээр хөгсөн залуугийн тухай хэвч яриаггүй шүү. Хандлагын тухай ойлголт ярьж байгаа. Нас биш хандлага. Нас биш хандлагын тухай ойлголт ярьж байгаа. Өнөөдөр 35 таа мөртлөөсөн буруу гараар хүмүүчдсэн хүмүүс байна. 65 таа мөртлөөсөн эрүүл сэтгэлгээтэй ч хүмүүс байгаа байхгүй юу? Тэр хандлагын тухай ойлголт хүмүүжл тэр хүн чанарын тухай ойлголтыг би яриад шүү дээ. Хуулийн өмнө эргэдэгч байх тухай ойлголт яриад шүү. Тэрс залуу болгон сайн гэсэн үг ш. Залуу болгон муу гэсэн үг ш. Хайхгүй юу? За тэр. За 3 дугаар бидний асуудал бол энэ хуулийн засаглал гэдэг юмдаа итгэж өгдөггүй. Өнөөдөр яг хууль шүүхийн өмнө иргэд бүгд ижил тэгш хэрэгтэй юу? Би ингээд даргын хамаатан цатан биш байсныхаа төлөө бизнесээ дэрэмдүүлэх эрсдэл байна уугүй юу гэдгийг бид нар ойлгох ёстой байхгүй. Тэр ерөөсөө л бид нар ингээд хүнийг буюу гадаадын хөрөнгө оруулагчдыг Монгол итгэж чигээр хэлхийхээ өмнө эхлээд бид нар өөрсөндөө итгэдэг болчмоор байна. Би Нямка Эбо хоёр хоорондоо бие биендээ итгэдэг болчмоор байна шүү дээ. Тэ? Эрдэнэлт гэдэг хүн найдвартай гэж нэм даваа сэтгэл зүй бий болоод нэм даваа найдвартай гэдэг сэтгэл зүй бид хоёр бие биендээ бий болчмоор байна. За Америкт бол нэг хүчээр хийдэг шүү дээ. Кредит тогтолцоонд оруулчихдаг. Чи ингээл юмаа сайн төлөөл авах юм бол чиний кредит өсвөлэн. А тэгээ чи нийгмийн ингээд ихтгэлийг алдаал авах юм бол кредит чинь байхгүй болоод чи гэр оронгүй хүн бол сэргэж чаддаг байхгүй. Хомлес гэж хэлдэг шүү дээ. Монголд болохоор яах юм? Гуур их юм бол би нутагтаа очиод тэгээд хамаатнаадаа очиод нэг хонь хагалж идэд дайраг уугаад байхад бол сайхан өсөхгүй байхгүй. Тэгэхээр энэ нь бол асуудал нь юу гэхээр үндэстэн өөртөө ихтгэлтэй байх хэрэгтэй. Тэгжээж бид бусдын ихтгэлийг татах суурьтай бол. Тэгжээж бид нар энэ хөгжлийн тухай том том ойлголтуудыг нэг өнгөн дээрээс нэг ойлголтын дээрээс ярьдаг болно. Тэгэхгүй болохоор одоо яаж юм гэхээр арчил гэхэр энэ бол нэг баруун нийл оруулж ирсэн зүйл. Либералууд гэнэ унаадуул чинь бүтэхгүй гэж ойлгодог. Нөгөө талд нь болохоор халамж зүүнний бодлого гэдэг ингээд. Өөрөөр хэлбэл туушширч чадахгүй. Тэгвэл туушширлыг чинь аль болохоор яах нь вэ гэж багсгаад харилцан хяналттай хин хэнийгээ үүсэхгүй давуу талуудаа хүлэн зөвшөөрөөд харин хүлэн зөвшөөрөхөд байгаа талууд зүйл дээр нийгэм нэлттэй мэтгэлцэн хийдэг. Тэр нэр бодлогын өрсөлдөө явуулдаг л болох юм бол бид яах нь хөгжлийн зүг алдарлуугаа орох байхгүй. Тэгэхээр тэрнээс гадна сая таны ярианаас надад нэг асуулт гардлаа л да. Та сая монголчууд улс төрждөг, нутаг гарахдаг тухай ярилаа. Яг энэ төслийг буюу Марс хүй төслийг өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлж байх хугацаанд ямар нэгэн байдлаар улс төрийн хоригсаад эсвэл улс төрийн дэмжлэг нөлөөлж ирсэн үү? За та түрүүн төр дэмжих хэрэгтэй гэдэг санааг ярьсан. За энэ бол гэхдээ энэ бол хин нэгэн бүлэг биш Монгол улсын нийтлэг сонирхлын асуудал гэдэг санаачсан дурдсан. Ер нь танай төсөл одоо энийг хэрэгжүүлэхэд тодорхой хэмжээний санхүүжилт шаардагдж байгаа. Тэрийг ер нь хаанаас босгож яаж зохицуулж байгаа вэ гэдэг асуулт. Окей. Маш сайн асуулт байна. За нэгдүгээрт ямар нэгэн улс төрч бие хүн энэ төслийг гацаах, зогсоох үйлдэл хийгээгүй. Одоо хүртэл. Одоо хүртэл хийгээгүй. Харин систем манай энэ орн улс орны систем нь өөрөө маш гацааж ирсэн. Аа. Хүн сурч байгаа юм аа. Үгүй энэ систем ярьж байгаа шүү. Жишээлбэл энэ төсөл эхлээд 3 жил гарны хугацааг туулаад явхад нэг одоо хариуцж байгаа яамныхан сайд 4-4 солигдож байгаа. Аа. Байгаль орчны сайд 4 удаа, босрлын сайд 4-5 удаа солигдож байгаа. Тэгэхэр чин дахиад нэг шинэ хүнд юм аярах болно доо. Дахиад нөлөөс эхэлж байгаа хэрэг. Яг нэг цаг удаа цаг зогсоод дахиад 5 удаа эхэлж байгаа, 4 удаа эхэлж байгаа юм шиг байхгүй. Гэтэ тэнд байгаа хуу хүмүүс ямарч буруугүй. Зүгээр л эн чинь нөгөө ингээд гацаах систем нь өөрөө дэлхийн босод хөрөнгө оруулагч нар улсууд аливаа орж ирэл да, аливаа орж ирэл да гэдэг. Гэтэл яах нь вэ? Манай систем өөрөө маш удаан байна. Нэг. Хоёр дахь нь төрийн албан хаагчдын босрлын чадвархийн төвшин бас нөлөөлж байгаа. Яг тэр энэ олон улсын төвшин англи хэлээр явагдсан тийм үү? Гэтэл ингээд дундаж төрийн албан хаагч чинь яг энэ advanced technology шинжилх ухааны хөгжингүү төслийг англи хэлээр нь шууд ойлгоод ингээд явах боломж хэр байна вэ гэхээр бас хэцүү. Гэхдээ шүү дээ. Яг отоогийн байдлаар ингээд гацааж нураагаад байгаа юм огт байхгүй. Харин ч өстой нам харгалцахгүй ингээд урагшин дэмжиж явчих. Энэ төслийн өнөөдрийг хүртэл санхүүжилт нэг ч сэрхэгч одоо мөнгө зоос төрөөс гараагүй. Энэ одоо бизнес эмэн сэтгүүл дээр гарч байгаа. Энэ сэтгүүл биш энэ одоо төсөлт хандив өгдөг хов хүмүүс байгууллагуудыг бид нэрлсэн зарлсан баг. Өөрөлдөл одоо ингээд PC бол гэхэд бүх компьютеруудыг хангадаг ч гэдэг юм уу. Мөнгөн бороо гингүүт электрон бараг нь хариуцдаг ч гэдэг юм уу. Одоо энэ ингээд Монгол инженерүүдийн хийсэн энэ архитектурын шийдлийг болох юм бол MGLN-ED гэдэг одоо бэлгүүн захиралтай ерөнхийдөө ингээд 3 аж ахуй нэг зөвхөн архитектор нь хариуцж байгаа шээ. Тэр өөрөлдөл энэ бол ингээд нийтдээ одоогийн байдлаар 40 орчим аж ахуйн нэгжийн хөрөнгө оруулалтаар энэ төсөл явж байгаа.
бид бүгдийг ингээд нэлээд зарлцсан. Одоо энэ дээр харагдаж байгаа. За энэ нь ямар нууц учир шалтгаантай юм бэ гэхээр ийм учир шалтгаантай. Энэ манай гадаад хамтрагч нар өдөр чим ингээд явж байгаа. Ямар ингээд шалтгаан байна гэхээр энэ манай хамтрагч байгууллагуудын логонууд байна л та. Одоо энэ одоо ВАДА МАДА гэл те. Одоо ингээд за энэ ямар учиртай юм бэ гэхээр и сангма ингээд арж байгаа анаграм тод өнг ингээд абсолют эм плас гэдэг гэл энэ хүмүүс санхүүжүүлж байгаа байхгүй тэр яа санхүүжүүлдэг гэхээр ингээд санхүүжүүлнэ за хэрвээ ийм хэмжээний төслийг одоо манай магууны болд гэд одоо мундаг банкир хүн тооцоо гаргаад үтсэн багада 3 сая орчим долларын хөрөнгө оруулалт энэ төсөлд одоогийн байдлаар орцсон баг 3 сая 3 сая долларын 10 оруулалт 10 тэрбум долларын хөрөнгө төдөөс өнөөдрийг хүртэл энэ жишээлбэл одоо энэ техник гэдэг нэсхийн үндслэлийг хийхэд математик загварчлал хийхэд дор хаяж тэр өмд төрөний зардал гарна. За тэгэхээр ингээд 10 тэр өмд төрийг бид хаанаас босгоч вэ гэдэг асуулт гарч ирнэ тэ. За тэгэхээр ийм нууц юм байна. Хэрвээ бид нар 10 тэр өмд төрийг босгочоод энэ тизүү энэ бүх судалгаа энэ бүх зүйлийг хий гэвэл итгэх юм болдохгүй. Мөнгө олдохгүй шүү дээ. Чи яах вэ сансрын юм ярьж байгаа. Юугач эхлэх вэ? Хизээ 10 жилийн дараа 20 жилийн дараа их юм. Одоо би ингээд 1000 юу тэр өмд төрөх юм уу сая төрөх байтугай 100 сая төрөх зарцуулыг ямар ч тийм байхгүй шин. Гэтэ энэ хүмүүс яадаг вэ гэхээр ингэж байгаа. За бид нар ингэдэ. За. Бүгдээрээ мөрөөдөлтөй хүсэлтэй зоригтой тэмүүлэлтэй энд байгаа барилгын компанимпа яан зүрийн хүмүүс байгаа. За тэгвэл та мөрөөдөлтөй мөрөөдөлтөй. Хэрвэл улсаа тэгвэл яаж агуу болох вэ? Бидний улсыг энэ улсыг агуу болгож дэлхийд төлөвлөшрүүлэхийн тулд нэг жишээлбэл жишээ гарцсан марсвид төсөл байна. Зөв. А тэгвэл та энэ төсөл дээр хөрөнгө оруулалт хий. Мэдлэгээр чадвараараа цаг хугацааны оролцоогоор чадамжтай бол санхүүгээр ханд өгөөч. Энийн чинь хариуд хэрвээ энэ төсөл амжилттай болох юм бол амжилттай болох юм бол та энэ төслийн пайнерууд гэсэн үг. Одоо ингээд анхдагчд гэсэн үг. Жишээлбэл одоо ингээд юу гэдэг нь хуулийн фермүүд ажиллаж байгаа л та манай дээр 2 3 хуулийн ферм. Тэгвэл энэ төсөл амжилттай болох юм бол танаа хуулийн ферм энэ дээр орж иж ажиллана. Архитектурын компаниуд энэ төсөл амжилттай болох юм бол танаа архитектурын компаниуд энэ төсөл орж иж ажиллана. Гэрээ байгуулж байгаа. А хэрвээ энэ төсөл амжилтгүй байх юм бол гомдлоо. Тэгээ нөө комплейн. Яг 50-50% таахгүй. Эрсдлээ цог хүлээ. Тий, эрсдлээ хамт хүлээнэ. Дампуурвал хамт дампуурна. Амжилттай гарвал амжилт гарвал хамт явна. Тэгэд энэ хүмүүсийн бүх контрибьюшныг ингээд буюу энэ оролцоог ингээд нийлүүлэхээр 3 сая долларын үр өгөөж бий болж байгаа байхгүй юу? Өнөөдөр манайх 30,000 сайн дурцуурын дурын бүртгэлтэй хүмүүс байна. 25 баг ажиллаж байна. Тэр энэ бидний нийтлэг зорилго бол бүгдээрээ эх орныхоо хөгжил дэвшлийг шин төвшөнд гаргаж ирээ. Энэ бол бид нар эх орноч үзэл санаа байхгүй юу? Их орно дэлхийд шин төвшөнд гаргаж ирэхийн тулд бид нар дундаасаа 3 сая долларын үн цэнийг энэ аж ахуй нэгжүүд хувь хүмүүс бий болгосон. Энэ жишээлбэл номын жишээлбэл хэвлэхэд л нийтдээ 20 30 хүн ингээд редакторын баг дээр нь хүн төлбөргүй ажиллаж байгаа шүү дээ. Энэ манга жишээлбэл ингээд хийгээл хүүхдүүдэд зориулсан энийг хийхэд л энийг бас хүн төлбөргүй хийж байгаа шүү. Гэтэ энэ үн төлбөргүй дэ биш байхгүй. Цаана энэ хүмүүсийн үзэл санаа хөдөлмөр яваад байна шүү дээ. Тэр ингэж үнэлэх юм бол энэ чинь ингээд тал талаас энэ олон хүмүүсийн хийсэн ажлууд үн цэнийг бий болгож байна. Гэтэ энэ зөвхөн Монгол биш. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа Монгол залуучууд, инженерүүд ажиллаж байна. Нэг, хоёрдугаар дэлхийн өнцөг булан бүрт байгаа манай төслийг дэмжигч гадаад хувь хүмүүс байгууллагууд хандив өгч байгаа хэрэг. Тэгэхээр энэ бол ингээд чи нэг Совдо Эрк гэж киног үзчихсэн багтай юм даа. Pearl Harbor гэж. Тэр кино эхлэхэд нэг үг гардыг. Волонтер буюу сайн дурынхны зүрх сэтгэлийг даван гарах зүйл энэ дэлхийд байхгүй гэж. Тэгэхээр манай төсөл бол волонтеризм буюу сайн дурын үзэл санаан дээр крафт фандингаар мөнгө нь өнөөдөр хүртэл босч явсан. Бид зүгээр л энийг арт түмээ энэ үзэл санаанд итгэеч. Монголын төр засгийн бодлого босруулж байгаа хүмүүс энэ үзэл санаанд итгэеч. Тэгээ бид өөрсдийнхөө зардлаар яваад дөнгөж сая би энэ Америк нэгдсэн улсад багаараа аруулаа явсан бид нар. Тэгээд Arizona State University дээр очоод ирлээ шүү. 5 сар дэлхийн олон улсын баг Монголд ирж анхны удаа туршилтаа хийх гэж. Энэ бүх үний үн цэнийг шилэл Монголын уг нь бол ингэстэл Мэйжигийн хувьсгалын үед 1860 оны үед Японы засгийн газар ингээл хоёутуудаа гадагш явуулдаг шүү дээ. Технологийн судалж иргэл явуулдаг. 1920 оны үед ч гэсэн Эрдэнэ Батхан гэдэг манай боловсролын
сайдэд нэр ингээд нацаг дэрж байгаа тэргуутэ 20 хэдэн хүмүүсийг явуулчихсан. Ингээд ингээд хүмүүсийг явуулдаг аахгүй юу? Монгол улс бол ингээд хүмүүсийг явуулж залуучуудаа ингээд сургаж авчираад Казахстан хүртэл гэж өгцөн шүү дээ. Тэ? Нарны зам гээл. Ингээд авчиж хөгждөг аахгүй юу? Гэтэл энийг бид нар Монгол улсын төрийн өмнөөс хийж байгаа. Төрийн хийх ёстой ажлыг. Төрийн хийх ёстой ажлыг бид нар хийж байгаа. А тэгээд манай улсад төрийн шил NASA гэдэг шиг байгууллага байдаггүй байхгүй юу? Тэгэхээр бид нар Марса гэдэг байгууллага байгууллаа шүү дээ. Монголын сансрын судалгаа хөгжүүлтийн төв гэж байгууллага байгуул. А гэхдээ Moisture шивлэл Mosta гэдэг байгууллага байна. Монгол залуучууд, Монгол инженер, Монгол одоо сансрын докторууд гайхалтай зүйлийг хийж байна. Мазалыг хөргсөн, тэмүүлэлдэр ажиллаж байна. Браво. Монгол одоо шинжилгээний актем гэж байгууллага байна. Актемийн доотлолт нь болохоор одоорн геофизикийн хөрвүүлэн гэж байна. Манай одоо Дэмбэрл актемж, манай одоо хин гүр арчих чагаа ятар гайхамшигтай хүмүүстэнд ажиллаж байна. Браво. А гэхдээ Монголд яг NASA гэдэг шиг бид асан ийм байгууллага байхгүй. Сансрын зөвлөл гэж байгууллага байна л да. Тэр одоо бид нар яах чинь гэхээр за Монголын төр одоо бүгдээрээ энэ бодлогыг хэрэгжүүлнэ. Бид нар бүх судалгаа шинжилгээг нь хийгээд ирлээ. Монгол залуучууд өөрсдийнхөө бор зүрхээр яваад тэзүү мэзүү бүгдийг нь хийгээд ирлээ. Одоо гэхдээ төрийн менежмент ороод ирэх юм бол дампуурна. Альч үйд шүү. Тэр хувийн өвчлөлтөд итгэх ёстой. Харин хувийн өвчлөлд ашгийн төлөх одоо тэр үдэл санаагаар ороод ир. Гэхдээ бид нар энэ чинь болохоор Монгол улс үндэсний аюулгүй байдал, тусгаар тогтнол, эрх чөлөө бүрийн хэрэгт байдлын тэр язгуур ашиг сонирхол те үндэсний хөгжлийн үзэл бодлыг хангасан. Дээрэс нь байгаль орчин экосистемээ дэмжсэн. Дээрэс нь орон нутгийн иргэдтэй яах нь ажлын байрыг бий болгосон. Одоо тэгэл нэг Boeing Boeing дэлхийд дээр өнцөг боломжтой ажиллаж байгаа манай найз залуучууд найзууд байна те Монгол охид хөвгүүд маань эх орондоо ирэхэд агшин төвчний тэр нарийн шинжилгээнийхэн талбарт ажиллах боломжтой. Дэлхийн хэмжээнд өндөр цалин авах боломжтой байх хэрэгтэй. Өнөөдөр одоо уулархан зарим компаниуд дээр гадаад инженерүүд тэд дахин өндөр, Монгол инженерүүд тэд дахин бага цалин биш. Үгүй ээ. Цалингийн шатал байхгүй. Монголчууд first. Тэгтээ дэлхийтэй хамтарч ажиллах гэсэн. Энэ концепцийг бид нар улс оронд хүлэмжшүүлэх ёстой. Тэгээ одоо ингээд 3 жил гарсан зүтгсэн дунд нь 2 жил ковид дээр маш хэцүү байсан. Бүх юм хоройтой хаалттай. Тэгэр одоо бид нар ирэх жилийн 5 сард ковид анхныхаа энэ одоо юг одоо шоурум гэж хэлээд байдаг шүү дээ. Үзүүлэх ингээд нэг юм жишгийг үзүүлэх гэдэг байгаа. Ингээд л хөгж хин гэж хэлээд байгаа байхгүй. Хажуугаар нь параллельны дэлхийн шилдэг эрдэмтдийг авчирсан бид нар. Японоос шилдэг эрдэмтдийг авчирсан. Америкийн нэгдсэн улсаас Elon Musk-ийн багш доктор Роберт Зүбэрнийг бид нар энэ зүүн авчирлаа. Номных нээлтийг Moisture хийлээ, Moisture-тэйгээ хамтарч хийлээ. Босрлын яамтайгаа хамтарч хийлээ. Дээрэс нь энэ үнийг Монголд авчираад зүрх сэтгэлийг нь татлаа. Дээрэс нь зүрж очиод бид нар ихтгэл тавилаа. Сая 10 сарын 22-нд Аризоныг эстэт Аризоныгийн улсын сургууль дээр бид нар юу тавилаа, том ихтгэл тавилаа. 46 минут бид нар нүсэр том ихтгэл тавилаа. Blue Origin-ийн одоо Michael Edmonds-тэй нэг тайзан дээр би араас нь гарлаа. Энэ би аарахж байгаа юм биш шүү дээ. Монголчуудын хүсэл тэмүүлэлд бодит шинжлэх ухааных нь боломжтой бизнес плантай дэлхийд бид нар санал тавилаа шүү дээ. Дэлхийн шилдэг эрдэмтэд бүгд хөлөө зөвшөөрдөн шүү дээ. Миний одоо Сүхбаатар Эрдэнэ бол тэгээд Facebook page дээр ороо харах юм бол тэнцээ 10 дугаар сарын 20 дээр болсон миний постуудыг харах юм бол тэнцээ болсон 151 ихтгэл дотроос Монголын ихтгэлийг сонсоод тэнд байсан 400 эрдэмтэн босоод 1 минутын дурч тасралтгүй алга ташлаа. Тэр бичлэг нь байж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол тав тэр ярилцах цаг нэлээд төгч байна. Тэгэхээр бид нар мэдээж энэ төслийг хэрэгжүүлснээр ирээдүйд үүсэх өрсөлдөөн тогтож билдэж байгаа зүйлээ гэдэг санаа хэлсэн. За тэрнээс гадна ерөн яг энэ зах зээл одоо таны хэлжсэн за Монголын говь бол Монголыг бол хайрцангу singular буюу одоо онцгой хэв шинжтэй болгож чадчихж байгаа. А гэхдээ энэ төслийг гацаах гэдэг юм уу зогсоох гэдэг оролдлого аль нэг талаас өөрөөр хэлэх юм бол маш олон төслүүдээр Монгол тулгардаг нэг зовлон бол эрчим хүчний салбарт ч юм уу төсөл хэрэгжүүлээ бие даасан бай гэхээр тодорхой сад бэрхшээлүүд гадны хүчин зүйлээс хөдөлдөө бэрхшээлүүд учирдаг. Танай төслүүдээр иймэрхүү бэрхшээл гадны хүчин зүйлээс амарч учрах эрсдэл бий юу гэдэг нэг асуулт. А тэгээд цаг юунхэд авч байгаа учраас сүүлийн асуултаа нэгтгэж асуучихад бид нар бол олон жилийн туршид сансар судлал гэдгийг Гүрэ Арчаа Баатраар юм уу төсөөлдөг. Жил болгон 3 сард одоо Монгол хүн сансарт нисэх өдөргээд мэдээ яваад өнгөрдөг. Тийм л хэмжээнд харж ийсэн. Тэгэхээр монголчуудын дунд нийтлэг байгаа сансар судлал гэдэг ойлголт яг одоо байгаа хөгжлийн төвшин хоёрын хооронд хэр том зааг ялгаа байгаа. Маш гоё асуулт. За нэгдүгээр асуулт нь болохоор гадны орны зүгээс ямар нэгэн проблем байхгүй. Бид нар өөрсдөө проблем биш болохгүй бол бид нарт орон зай байх гэсэн үг. Боломжгүй гэсэн үг. Би өөртөө ингээд явах тусам энэ төслийн үнц нь Монголд ямар их баялаг, гад жаргал, шин боломж авчрах вэ гэдгийг хараад бүр үнэхээр одоо
хэрэгтэй байгаа. Энд үстэтэй нөгөө нэг юм сүлжээний бизнес юм уу хин нэгэн хүнийг ятгах синхролт гоохт ойлголт биш. Зүгээр л бид нар байгаа нөөц давуу тал мэдрээ. 2019 оны 6 сарын 28-ны өдөр Арабын Нэгдсэн Эмиратад манай төслийг Японы эрдэмтэн Хирояки Акима гэж манай ахлах зөвлөгт танилцуулж хахад бас болсон явдал. Бас Жакса дээр танилцуулж хахад болсон явдал. Дөнгөж сая өөрө бичлэгийн үзээрээ би сая энэ юун дээр Америкт танилцуулж хахад болсон явдал. Монголчууд ер нь энэ төслийг яаж хийж чадах вэ гэж. Тэгэхэд бид нар биш. Өөр хүмүүс юу гэж хариулж байна гэж. За яг энэ бол арай жоохон тийм бардам өгөлтэй. Эдгээр чин дэлхийг эзлээд үтцсэн арт хүн. Ийм хэмжээний юм санаачлаггүй яах вэ гэж хэлдэг байхгүй юу? Гэхдээ бид нар ингээд хоосон цээжээ балбал бид Чингисийн үр сад гэж омогших нэг өөр хэрэг. Яг олон устай өрсөлдөх тэр дивжин дээр нь давцсан дээр нь оюун санаагаараа энэ тэнцүү өрсөлдөх оо бид нар сэтгэл зүй, бие, бялдар, үүх, түүх, хүсэл тэмүүллийн бүрэн дүүрэн боломж байгаа. Харин ч бидний том давуу талууд байгаа юм. Цөөхөн амтай. Оройлвол нөгөө фос гэдэг нөгөө жижиг орнуудын нийтлэг жишээ нь ямар нэгэн юм хийхээр маш хурдан мобайлны маневрлж хэв шинжэнд гарч ирж чаддаг байхгүй. Одоо сагш билегийн гүржид хийсэн хувьсгал дээр нэг нэг шиглэх юм бол маш хурдан амрах нь тийм. Маш хурдан хийдэг. Бид нар том хурдтай үндэстэн байхгүй. Гэтэл Монгол залуучууд хэлийн чандад очиод яаж тэр хүнд төсөө ажлуудыг хийдэг вэ? Монгол хүмүүс ямар их бүтэмжийг гаргаж ирж чаддаг вэ? Бид тэрийг мэдэрдэггүй байхгүй. Тийм учраас бид нар өөрсдөө танин мэдэх ёстой юм аа. Яг би ингээд яриул зөндөөс сэдвэр орчих гээд байна л. Одоо ингээд энэ усын одоо арт түмний маа нэг энэ оюун санааны нийтлэг үнэт зүйлийг бий болгосон зүйл чи өөрөөр хэлбэл Монголын нууц төвчөө монголчууд дэлхийг байлдан дагуулж эзэлжсэн зүйл шүү дээ. Тэр нь зүгээр л нэг одоо морин дэл дээр давхаал Европ тахник сандаргаал орхи дорныг эзлээд исэн биш байхгүй юу? Цаанаа бид нар асар том их суртахууныг их ясаа гэж тэр их хуулийг асар том тэл өмнөчлөгийг тээж явсан учраас бид нар дэлхийд байлдан дагуулжсэн байхгүй юу? Тэр бид өөртөө итгэж чадах юм бол хүндрэлтэн бидэнд итгэх бүрэн боломж байгаа. За төсөглийн асуултанд болохоор ер нь бол бид бол одоо байгаа хүмүүсийн ойлголт хэр зөрж ирнэ гэж асуудаг шүү дээ. Маш их зөрж байгаа. Гэхдээ энэ чинь зөрж ирнэ гэж хайчих болохгүй байхгүй. Энтгчүүд 800 сая задгаж орлонтой мөртлөөс өнөөдөр Марсыг ярьж байна. Юуг ярьж байна шүү дээ. Энтгэх залуучууд дэлхийн том том компаниудын CEO хийж байна шүү дээ. Хамаалга энэ ч гэр ороолын асуудал байна. Энд чинь ингээд проблемд байгаа. Бидэрт гараал утаан дотроо машиныхаа түгжрэлд стресстэж байгаа. Гэхдээ хэсэг бүлэг хүмүүс нь хүсэл тэмүүлэлээр ирээдүйн тухай ярьж, ирээдүйд бэлдэж, араас нь гүйж, урдаас нь амдаж хөгжих бодлогыг бид нэр томьёолж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ бид нэг ингээд юм ярихаар оо та нар болоогүй байх. Та нар одоо ингээд эхлээ тийм ма хийчих гэдэг байхгүй юу? Энэ төрдөн тэр ажилдаа хийгэлт. Оо хувийн хвшил залуучууд ягаад мөрөөдөж болохгүй гэж. Бид нар ямар хүний цагийг булааж аваад хүний цагаар бодоод хүний цагаар мөнгө усгоод хүний цагаар гадагшаа тгшөө яв судалгаа хийгээд хүний цагаар бид нар зовоод байгаа биш. Энд байгаа хүмүүс өөрсдийнхөө хүний ихээр жарахаас өөрийн ихээр зов гэдэг шиг өөрийнхөө дуртаадаа зовж энэ төслийн араас хөөж явж байгаа. Гэхдээ энэ нь болох юм бол хувь хүмүүсийн хувийн ашиг сонирхлын төлөө биш. Үндэснийг босч ялж гарч мандаж гарч ирэх шин сэргэлтийн гэж хэлээд байгаа шүү. Тэр шиг шин одоо тэр үндэсний итгэл үнэмшлийн төлөө л явж байгаа. Тэгм учраас бол өнөөдөр хүмүүсийн ойлголт хэр байх нэг чухал биш. Эцэст нь би нэг чухал зүйлийг хэлмээр байна. Тийм ээ би улс төрийн намын гишүүн, би Арц намын гишүүн. Гэхдээ би гарч ирэл ингээл чагсаа цуглаа хийгээд тэр бүгдийг хүндэтгэж байгаа. Гэхдээ үнэхээр өнөөдөр улс төр гэдэг юу юм гэхэлэр эрх мэдэл альбан тушаалын төлөө тэмцэл биш байхгүй юу? Тэр нэг хэсэг нь баг. Гэхдээ үнэхээр улс төрч хүн гэдэг бол уламжлалт нам мам ярихаас илүүтэйгэр жинхэнэ улс төр гэдэг бол Монгол улс төрхтө бодлого бий болгож байх хэрэгтэй. Тэр гарцыг бий болгож мусаглахч байх хэрэгтэй. Монголын дундаж иргэний чинэлэг амьдралыг ахиулахын тулд тэр бизнесийн орчин, тэр хөрөнгө оруулалтыг нь гаднаас чирж авчрах тэр түвшин шоу байх хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас Марс цөлөдөг бол миний хувьд маш том улс төр байхгүй юу? Яг тэр энэний үр дүнд Монгол хүн чинэлэг болж, Монгол улс хөгжиж ивэл тэр л хамгийн том улс төр шүү. Нас 76-гийн нэг байж болно. Нэг сайт хийж болно. Тэглэгээд яах вэ? Асуудал шийдэгдэхгүй байхгүй юу? Одоогийн системээрээ. Тийм учраас хамаалаг хүүхэн болго амбицтай байх хэрэгтэй. Би их хурлын сонгуульд өвсчээсэн дахиад өвшин. Яагаад гэхээр энэ ярьж байгаа зүйлийг 76-гийн дотор сууж хагаад микрофоноор чанга хэлэх ёстой. Тэгжээж тэнд тодорхой хэмжээний эрх мэдлийг яах нь вэ? Зөв зүйлийн төлөө бодлого болгож явуулахын төлөө энэ бол улс төр байхгүй юу? Тэгэхээр хүмүүс хэлнэ. Нэг бол чи марсаа хий, нэг бол улс төрөө хий, нэг бол байтар байгаа хий, нэг бол түүхээ бичгэдэг байхгүй юу? Хүн юугаа ихэн тэр хүний асуудал. Гэхдээ том зургаараа эцсийн үр дүнд нэн бүгд чи нийлээд
Монгол улсын өрсөлдөх чадварыг ахиулж Монголын үндэснийг дэлхий дээр өг чадчил байгаа бол бид бол гайхамшигтай байхгүй юу? Чингис хаан бол дэлхий дээр агуу том улс төрч байхгүй юу? Монгол үндэснийг өдөг бол байлгаж ирсэн. Тэр улс төр гэдэг бол их төрийг сэтгэх гэдэг монгол үгний суур. Нус төвчин дээр гардаг. Иргэдэн над шаргалтай байна гэдэг бол түүнийг бий болохын төлөө хөдөлмөрлөж байна гэдэг бол энэ улс төр байхгүй юу? Тэм учраас бол Марс төсөл бол бидний үеийн хувьд бол хамгийн том улс төр хол нь Монголыг дэлхий дээр хүлээмжшүүлэх хамгийн том нэрийн утсаа болох нь л гэж бодож байгаа. За тэгэхээр за яг дахиад ганцхан асуулт авчихъя. Та яг хувь хүнийхээ хувьд яг энэ төслийг бодтор хэрэгжих магадлал мэдээж бүтлгүүд хэрсэл байгаа. Тэрийг бол бүгд ойлгож байгаа. Бодтор хэрэгжих магадлалыг яг бод төсөөллөөр аль болох бодтор төсөөлөхөд хэдэн үг гэж харж байна? 100%. Би чамд хэлэх үү? 100%. Баталгаатай гэж үзэж байна үү? Би барьчих заяа. Би чамтай нэг юм хэлье. 2 жилийн өмнө энэ Марс төслийн тухай ном гарсан. Хэдэн мянган хүүхд энэ номыг уншаад хүсэл тэмүүл мөрөөдөлтэй болж байна. Өнөөдөр жил болгон манахаас 10-20 хүүхдүүд гадагшаага сургуульд явчихна. Энэ бодит үр дүн мөн үү? Энэ төслийн сургыг сонсоод Монгол хүн ингэ сэтгэж болох юм байна. Бид Марс төсөл шиг ийм төслийг хийж иж одоо ингээд амжилтанд хүрэх юм байна гэдэг оюуны үр таригдаж байна гэдэг нь энэ төсөл үр дүнгээ өгсөн байхгүй. Энэ одоо дахиад говь юуч баригдахгүй байсан ч гэсэн энэ төсөл хэрэгжсэн байхгүй. Өнөөдөр Монгол төр дэлхийн тэр өмнөний төлөөллөрөөд Монгол ингэж хөгжих боломжтой юм байна. Та нар ихтгэл өмнөстэй байгаараа гэж хэлж ийн гэдэг нь үр дүн гарцсан байхгүй. Мөн үү? Энэ олон судалгаануудыг хийгээд явж байгаа хүмүүс зүрхэндээ мөрөөдөл тээгээд явж байна гэдэг бол нэг амьдрал харагдах гэрэл гээгээ харцсан хүмүүс гэдэг бол энэ төсөл чинь бүгд бидний зүрхэн дотор хэрэгжи эхэлсэн байхгүй юу? Тэрнээс юм байх байгуулах мөнгө босгох гэдэг бол 20 дахь асуудал байхгүй юу? Материалын юм нь бол материалын юм болж ич эхлээд бид нар өөртөө итгэлээ болж байгаа байхгүй юу? Энэ төслөөс болоод одоо би цансрын инженер болно гэдэг маш олон хүмүүсд бид нар юу бичиж өгч штэ рекомендац бичиж өгч штэ зөндөө олон хүмүүсд ирж сайн чи анзаарсан уу? Бид нар зайсанд хамтраад сансрын 7 хоног гэж ихэд 40,000 хүүхэд очиж оролцлоо шүү дээ. 40,000 хүүхэд. Энэ чинь 40,000 хүний цаана ямар олон мөрөөдөл хүсэл тэмүүлэл байх вэ? Иргэд эн чинь Монголыг хөгжүүлэх 40,000 хүн шүү дээ. Тэгэхээр энэ төсөл аль үшээ үр дүнгээ яригдж эхэлсэн цагаас л өгөөд эхэлсэн байгаа. Энэ бол эхэлсэн байгаа шүү. Тийм учраас би ихэвчлээ 100% гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ төсөл шиг олон төслийн санаанууд энэ дотроос гарсан. Ингээд зөндөө олон юмнууд гарлаа шүү. Дэлхий дээр олон улсад энэ төсөл хэрэгжиж эхэснээс хойш одоо энэ юмнууд олон улсын байгууллагын энэ манай төслийн олон улсын зөвлөхүүд энэ Алиса Карсон гэдэг охин NASA-гаас явах гэж байна ерөө Марс руу манай төсөл дээр ирж ингээд бэлтгэлээ хийх гэж байна. Энэ бодит үр дүн мөн үү? Энэ олон улсын байгууллагуудтай уулзаад Монголыг хөлийн зөвшөөрөлөд чадчихлаа шүү. Үнэхээр намайг одоо ингээд тийм попер жин гэж бодож байгаа хүмүүс бол YouTube дээр ороод Mars V гэж ороод YouTube-ийн бичлэгүүдийг үзээрэй. Тэнд манай төсөл бидний тавьсан англи хэл дээр тавьсан илтгэлүүд байгаа. Тэнд дэлхийн томоохон эрдэмтэд манай төслийн тухай хэлж байгаа өгүүд байгаа. Elon Musk-ийн багшийн хэлсэн үг байгаа. Дээрэс нь миний Сүхбаатарын эрдэнэ бол гэдэг рүү ороод харах юм бол бүх бичлэгнүүд нь байж байна. Энэ бол хийсвэр зүйл биш байхгүй юу? Тэгэхээр энэ төсөл үр өгөөч өгөөд эхэлсэн. Өнөөдөр шивэл босролд оруулсан 1 долларын хөрөнгө оруулалт 12 нугардаг. Гэдэг шиг бид нар энэ технологи монголчууд хийж чадна шүү гэсэн энэ хөрөнгө оруулалт нөгөө 3 сая долларын хөрөнгө оруулалт чинь бид нар магадгүй 30-40 сая долларын үн цэнийг энэ улсад авчирсан байхгүй юу? Тэр энэ төсөл хэрэгжээд эхэлсэн явж байгаа. Гол нь энийг идэвхтэй өргөжлүүлэх ёстой. Энэс ганц эрдэнэ бол биш, ганц Марс төслийн үндсэн багийнхан биш. Энийг мянган монголын залуу үе дэмжиж хөгжих ёстой байхгүй юу? Өнөөдөр ингээд хэл сурах инженер болох урам зориг авцсан мөрөөдөл олцсон байгаа хүүхд энэ бол манай төслийн үр дүн байхгүй юу? Тэм учраас бол би мянган баталж чадна. Энэ ингээд бидний яриад байгаа зүйлээ Библи буюу одоо нөгөө манайхаар бол Монголын нууц төвч энэ аахгүй. Бидний яриад байгаа зүйлийг хийсвэр гэж ойлгож байгаа бол та хүүхдтэй энэ номыг зүгээр ингээд дэлгүүрээс аваад уншиж өгөр. Энэ дээр бол тэр нөгөө хийм, физик, математик, спейс, сансрын технологиг маш энгийн үгээр одоо миний яриад байгаа зүйлийг энд чинь бичсэн байгаа. За энийг хүс гэсэн. За тэгээд энэ төвдлээс хамт олонд бас энэ одоо энэ зурглаач 3 хүн байх шиг байна. Тэгээд Намката даваа гэж дуудаж шүү дээ Намдаа. Номынхон дэжиг бэлгэлээ. За баярлалаа. За энэ одоо манай Марсын манга. Энэ ингээд 6 одоо бүлэгтэй. Эхний 3 бүлэг нь бидний өнөөдрийн хүртэл юу хийсэн бэ? Бүгд тайлан байж байгаа. Зурагаар хүүхдэд ойлгуулах. Дараагийн 3 бүлэг нь дараагийн 20 жил манай төсөл яаж явах тухай бичсэн байгаа хөөхгүй. Тэр ингээд нийт 30 жилийн юу өнгөрсөн 3 жил ирээдүйн 20 жил гэхээр ингээд нэг 20-30 жилийн юм төлөвөө явж байгаа хөөхгүй. За энийг бас бэлгэлчих. За баярлалаа. За их баярлалаа та бүхэнд ажлаа амжилтсая. Баярлалаа үзэгчдээ. Global Talk ярилцлага нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрэлээ. За манай энэ удаагийн дугаарт
Марс хэд үслийн санаачлагс нөө эрдэнэ болд оролцлоо. За, эрэхлэг оногт энэ зэгтээр гээд үлцээ.